хаанаа бодсон уу? Хочтох гэдэг юм уу? Чи яах гэдэг аа? Гизэг байна. Зайгаа. За манай хэн удаагийн нэвтрүүлэгт маань гэзи. За сайн байцгаана уу? Бид хоёр бол нэг баг тоглолдог байсан байгаа. Энийхээ тоглолтыгч мэднэ дээ. Мэднэ. Тэгээд яах вэ? Тэгэл чиний эсрэг тэгэл тоглох шүү дээ. А манжи бол ингээд хүмүүстэй чаленж хийгээд одоо ингээд чи тэлэр манай 9 дахь удаагийн зочин боллоо. Уяг нэн дээр нөтөж байна. Нэн. За окей, яадаг вэ гэхэлээ зэрэг манайх бол нийтдээ 3 төрөл төрөлдөг. За. Хоёлаа 3-аас шидэн. За. А тоглоно. За. Ээлжигдэн. За ингээд энэ 3-ын нийлбэрээр 2-д ядагч болно да. За. Тэр маань яах вэ гэхэлээ зэрэг пүүз ав. За. За би хоцож бол адилхан пүүз авна шүү дээ. Ям ятгаатай. Чи хоцож бас пүүз ав. За тэгээ. Ахаа. Тэгэхээр хин нэг нэгэндээ пүүз авч өгөхгүй юм удаж зэрэг юм хэлж байна шүү дээ. За. Энэ одоо хоёлаа дахиад боцоо тавьчих юм уу нэмээд? Юу л үздэг юм? Тэр юу л үздэг юм? Хоолнд үздэг юм. Ууца хоолнд үздэй. За тэгээ хоолнд үздэй. За болчих. За хоолнд үздэй. За окей. За яах хэвээр вэ гэхээр зэрэг хоёлаа эхлээд 3-аас шидэн. За. Тэр тэмцээн эхлэв. Би гоё чам дөрмөө заагаад өгөх үү? За тэг. За окей. 3-ын шидэлтийн тэмцээний дөрөм. Тоглогч тус бүр нийт 5 цэгээс шидэх ба 1 цэгээс 2 дарааллаж алдсан тохиолдолд дараагийн цэг рүү шилжинэ. Цэгээс эхний шидэлтэд алдаад дараагийн шидэлтэд оруулсан тохиолдолд дахин 2 дарааллаж алдах боломж нээгдэх юм. That's it. Окей. За хамтаа эхэлцгээе. Хин эхлэх үү? Хуруу дээр хожигдсон төрүүлж эхлэе. Энд үү? Энд үү? Энд үү? Энд. Энд. За би энэ дээр юу? Би ба 9 дугаар дээр юу сочгдсан баха? Нэрээ. 9 дугаар дээр би юу сочглаа хуруу дээр. Тавлиим да. Ста тавлиим да. За цааталаас эхэлнэ. Нэг цаг дээрээс хоёр хэд шилжиж болно гэсэн үг шүү дээ. Хоёр алдлаа шитэн. Би энэ дээрээс 30 хийж болно. Аа. За нэг алч идэхөө. Бүгд бүр чи. За. Зэт энэ тэлчихсдэг. Кэмиг байна да. За. Гэтэ яг энэ болон дээрээс темпо над дээр баасар хийц юм да. Болон доо босгох төстэй доо. Ой. Оо! Оо! Яра! Яра! Хоёр. Аа! Яа! За яг болж ийн. Эхний зэг дээрээс хоёр хийчих болж шít. Болж шүү. Оо! 3. Муулгаад чи сайжчих шүү дээ. Оо! Онч тата. Цаашаага нэвтүү. Цаашаага нэвтэл унтлаа да тий. Өө! Дүрм шүү. Нөгөө бөмбөгөө авъя. Хүү! Зургаах. Шал худлаа юм. Яа, хутлаа авчих. Хоёр дараалж алдааг шүү дээ. Олоо. Яа! Хүй чам. Ээ! Ата чи юм үгүй юм аяглаа. За. За. 7 байгаа тий. Яй! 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 Юс! Ара. Өгч ин хийш тэн чи нэг тгээс ол. Хийхгүй шүү. Би 3 хийж хүүх бол. Яац. Өгч ин хийх. Онцоц. Арай. Яа! У яараа чан горилчоо. Энэ хараалаар дөрөө орилчлаа. Хараагаар. Арандруу.
Миний рекорд чи 16 байд шүү дээ. Өөр хийж авсан. Чи бас хоч шүү дээ. Аа, хотлоо авц. 14. Аа, хотлоо рекордо над дээр ирэв. Энэ санаатай. Ээ, хотлоо авц. Оо, хот. 16. Ман, над дээр рекорд өгдлээ. Ивдэхгүй чим бэлээ чи яаж хийж байгаа юм бэ? Яа. Аму. Хорош итгэв үү чи зовж байгаа чи хот ич. Тэр. Сайн. Хачиг ой. Яа тийж байгаа чи? Хорош чи яаг мэддэг ах. 17. Итгэв хорош итгэв рекорд ээ. Яа. Оца. Аа. Ота болно. 17. Хэ. 17. Аа, хот авц. Ямар одит чинь чи? Арайс. Одоо ичих. Тэр цаа яаж өгчөө? Би 3-аас 20 хийсэн түүх байхгүй нэр 100 шидэж чи яар ядаргаа. Ваа. Хэрнээ. Хари. Йоо. Би зайлаа. Яй, алцсан шүү. Манчи 28 2-оор хожигдсон шүү дээ муу шууд. Даагид, даагид 32 3-аар. Намаг яхара 21. За 21. За оршил хэлгээ. Манайх сагс тоглох найзраа намаг 3-оо шийдтгүүг мэдчихэв үү те. Би 3-оос л хийдгүүг мэдчихэв үү те. Хилээд ахчих юу хүү? Үгснээ ээж юм. 3-оос хүү хилээд ахчих. Би 3-оос хийдгүүгээд хилээд тагчих. А? А тийм үү? Оо хүн хэлэхгүй би 3 сарын шидтгүү ма. Ац. За 1. Яа, би одоо 3-аас. Оо! Нүцгэс. Хоёр дараа за би одоо чамд рекорд өгдөн зэр. Юу вэ? Чи над дээр рекорд өвж байгаа бол би бас чамд рекорд өвдөн шүү. За миний өгшөнд дуусчихжээ. Хоол загч иртгэ. Шилтэй хоол идэх шүү мэн. За хутлаа. Ээ! За наасра намайг хой. Харж байна уу? Манайг чигээсээ дөрөв хийсэн шүү бай. Таанар л зүг 3-аас шиддэг боллоо. Яа, за хутлаа томорсон юм аа. Гэтэ нэг чигээс би нэрээ амжилттай 4 удаа дараалал хийж. Манай наасрууд намайг мэдчихэе гадаа. 3-аас шиддэггүй. За болио. Одоо өөр цэгээс те. Тэр. Одоо хотлоо. Хаалтцсан. Яг ингэдэхгүй. Надаа ингэдэхгүй. Төрнөх тэр хотлоо хааж байсан мөхөх. Тэр. Одоо хотлоо. Ингэ шиддэг. Тэр. Одоо хотлоо хотлоо гэсэн. Уус хотлоо хотлоо. Аа. Тэр. Дутаагаад штэ. Тэр. Энэ хотлоо бөмбөг авч өгөх. Би чамд уулын сайн амар хурд урд бөмбөг авч өгөх гэж. За. Хотлоо. Гэхдээ чи шийдэлт болгох даа хотлоо. Хань хотлоо гэхээр л ороод байгаа байхгүй. Хэд вэ? 5 уу? 5. 5 гэдэг чинь би одоо энэ чнээс дахиад 10 хэд хийнэ гэж байхгүй л дээ. Ус завчин дээрээс л те ер нь бол мань бол яг завчин дээрээс л маа эйл бол аа хата 7 сайн байж шүү дээ 3 нугалцсан байдаг надад 3 7 21 шүү маа за сүүлэх үү байхгүй сний хийчихсэн. За. Хит хийчих. 7. 8 аа. 8. 8 ч гэхдээ ер нь бол амар сайн үзүүлдэ. Надаа бол. Надаа бол сайн. Надаа бол амар сайн үзүүлдэ. Энэ нь удаа рекорд авчихсан гэхгүй над дээр. За одоо хоёлаа тоглоно. За тоглоё. Хэдэрээ? 8-аар тоглоно. 3-аас 2 оноо. За. Аа дундын зайнаас 1 оноо. Гарах юм уу? Гарна. Аа тийм. 3-аас. Тийм. Бөмбөө хэлчих яваа. Чи оруулсан бол би аав. Би оруулсан бол чи. За. Бас уруулахгүй юу?
За алиш би авч дүү. Бодлоо дайчихсан чи. За тоглоё. Оо. Сай халыг өглөө чи өөрөө. Тэ мэн хутлаа ингэ дайчихж байгаа чи. Өөрөө шийд дууссан. За эхлэх. За эхлэх. За тэхүү. Яс үздэ. За come on baby. Бас мэдлээ чааг. Шууд сайд. Яг шууд тэгэж өгөх шүү. Яа да да да. Эх. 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 Хамгаал. Хамгаал. Эсвэл Чи юу заач зугаа
Уруус уу. Уруус ингэ дуусах. За. Хайх туга тий. За. За дуус. Лачи. Би энэ уруус ингэ дуусах шүү дээ. Чи яа шидэх юм? Шидүүлэн шүү дээ. Тэгвэл мань завлаас шидэж. За тик тик яа. За. За яа. Тик тик дуусах. За арайч. Хамжаа. Уруус ингэ дуусах за. Харсно, харсно. Аа! Бай бай. Хэрэг ай, гоо гоо гоо. Атан аа гэсэн гураа шидчих дуудаж байгаа. За, мань ер нь чам хожигч гэсэн анзаарсан биз дээ. Аа, за зүгээр. Сүүлээ мэрч өгсөн. Хүн сүүчээ гаргаж чиж хожиж байгаа болов уу? За, гураа сайнэр шидчих юм гэсэн тийм. За, сайн. Гай хэнгэр гоёс шүү. Одоо хэлчихв. Би их бол лээ чи. Гэхдээ их бол би юм шүү дээ. Тийм шүү. За окей. Одоо хэлчихнэ. Одоо хэлчих. Одоо хань гаргах гэсэн. Тэ одоо хань гаргах. Окей. За хэлчих өвч. За нэг нэг болсон. Одоо хань гаргах шүү дээ. Усан уу миний найз. Усан уу. Окей. Манай нэвтрүүлгийн хамтрагчаар тэрэлж байгалийн эрдэс тус хамтран ажилладаг байгаа. Тэгэхээр бас бидний хийдэг гой гой контентуудыг гарах хамгийн том шалтгаануудын нэг нь ялч юм аа спонсор болдог байгаа тийм. Ивент итгэжгүй болол бас бид бүхэн чанартай гой контентыг гаргахад хэцүү байдаг байгаа. За ингээд бас манай энэ удаагийн нэвтрүүлгийн элчиг болон ивент дээр элчигийг ивент тэрэлж байгалийн эрдэс тустай маш их баярлаа. За тэгээд одоо хэл элчигд нь. За том шийдэн дээр яаж болно жижиг шийдэн дээр яаж болно. Гой нэг ингээд ийм нэг хүүхэд насны нэг юм дох мөрөөдлөөд штэ энэ дээр. Одоо л одоо энэ дээр л биелүүлээ. Харин энэ дээр одоо манай нэвтрүүлэлт орж байгаа хүмүүс нар ч биелүүлдэг. Кайтаа байна штэ гэж тэгээд штэ. Одоо л биелүүл. Окей. За чи эхлэх үү? За тэгээ. За. Заалаад үг. За. Чи яг яах та би ойлгохгүй байна. Чи хэн бэ? Эсвэл таагч зүтгүй штэ гэж юу яриад та хайтаа. Яг л ийм л юм ихэд ааш мэн. За. За одоо хараа. Би ч бас стэп даа. Олон жил үздэг та. Хашиж яг. Эй. Ийшээ бишээ. Ийшээ. Үгүй дэж тээ. Яг хондч л. Үндэс чинь насч болно штэ. А тийм ба. Дураа. Гэж байна уу. Инээ. Хөөе. Чи зогсч ий. А за давхар гэж байна. Би яг өөр өөргөө давх юм уу тэлдэж байна. Би чи наваад авах штэгээд. За чи бодоох. Би юу нүний дээгүүр давж үзьег үү штэ. За. Мен даахгүй шүү. Ингээд. Ингээд тэгээ жоохон давш. Тогоо мотоо өгшө нуугаарай. Орчоо гүүгнээс харахгүй болоо. За. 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 Жохон. Баас төгөөч. Ой тэгвэл яа чи хоорон дээр очоод давшчих юм. Одоо чам зүг. Ачаа одоо мен толгой юм шиг үүсэх. Тэгш хэвээр байх юм байж мань энэ толгой. За ингэ. За. Оо за та яг тийшээ байж таа. За тийм их тохоо. За харж байгаа зөө. Мань яг хийв. За. Чи уушаа. Аа! Багсаа очсоо. Багсаа. Багсаа. За багсаа. Шал баглаа яаж байгаа. За чи бүгд ингэж үтэй. Яа яа чи. Чи интернет чи.
За. Одоо ингэ. Одоо яах вэ? Банк чи. Яг ингэж хиймэр үү? Хад юм уу юм биш. Бүгд үгүй. Мач. Аа. Чинэгтэй дээ. За би одоо чат чинэгээр л үсрэн. Яг нэг баасан дээр халтрын гэж юм даа. За ингэ. За дуустал шүү. Бос бото. Юу хоёр салтаа ихэд юм уу? Хоёр салтаа. Сэтэт шиар байс. Өмгчил. Чи бараа шүү даа. Атал зөв том шийдэн дээр ингэ. Гэдэрэг хэдсэн штэ. Гэдэрэг чинь юу? Гэдэрэг чинь гэдэрэл хэдсэн. Аа та би. Йе. Вай. Тоостал, тоостал. Хожигдлоо. Сайн хожигдлоо. Микрофоноо аваад. За тэгээд. Цай сахи юу энэ? Сайхан хожигдлоо. Тогтлон дээр очичихлаа шүү. Гээц шид мэд гэж аачаад. Тогтлон дээрээс нам авахлаа даа. Тэгээ. Нэглээд байна. Илжиг дээр л очичихлаа бас. Илжиг дээр. Би ч нөгөө хоёр туслах дээр нь очичихлаа тий. Тэглээ. Манч очих бүү зовхон дээ. Тэхэндээ. Одоо тэхэндээ. Танаас. Аа нэг гацаас аван да. Хой бүү заваар. Өчиг одоо хол авчих юм шиг гараад тий. Өө тийм хол нэгтээ бас. За окей. Тэгэд манай энэ удаагийн 9 дугаарыг оролцочоор гизэг оролцлоо. Тэгээд маа тэмцээний ойрлогыг Тэмцээг нэ чаленж юм аа уудахыг хүлээвч хүлцээ ирсэн найз тамааш их баярлаа. Баярлаа. Тэгээ сонь сайхан уран бүтээл дээр сонь сайхан юу вэ дахио? За уран бүтээл сэтгсэн байхгүй тэгээ. Гэр зуур амралтын байдалтай л. Тийм. Хүн болголтын байх шиг тий. Хүн болгол амралтын байдалтай сайхан амраа л. Аа. Гэр зуур л байна. Зүгээр. За за тэгэхээр маа нэвтрүүлгүүн хэрвээ хожигдсон тохиолдолд яадаг вэ гэхээр зэрэг эхний 10 дугаараас хандаг босгож байгаа. Тэр хандаг маань юу вэ гэхээр зэрэг нийтдээ одоо манай Монголын сагсчд маань нийлээд өөрсдийн хөрөнгөөр Монголд Монголын хамгийн анхны сагсан бүгд ордон барьж байгаа. Тийм үү? Тий. Барих гээд байгаа. Аа, за. Тэрэнд мэдээч хэрэг өөрсдийн хөрөнгөөр гэдэг чинь ордон барихад бол мэдээч хэрэг тодорхой хэмжээний хандив шаардлагатай болно. Энэ хандивд бас далаад туслах нэр гэдэг нэртэйгээ бас манай оролцож байгаа. Оролцоод хожигцоо оролцож байгаа нь хандив болох гэж байна. Тэгээ 1000-аас дээш хитэнд өөрөгч яаж болох нэг. За, гэзээ маань ширээр засах юм шаардлагагүй. Абаа өөрөөхөө соочлоор сурталчиж болох нь тийм. Ямар нэгэн байдлаар залуучууд маань далаад туслах юм болох хэрэгтэй байна. Окей. Окей. За, өөр юу вэ? Өөр тэгээ 50 сайхан. За, маа контент хийрэв нэг шүү. Гоё юм.
Ашла 100-аатай үзгэл байна. Өөртөө ээжих нэг сагс тоглох дуртай гэж хэлэхүү те. Ийм хүү сагсны контент бас олон болол бас хэрэгтэй л те. Юу н үзэж байгаа юу? Үзэж байгаа. Давгүй байна уу? Гоёлох шүү дээ. Лаагал үзэж байгаа шүү дээ. Окей, окей. За за ингээд манай энэ удаагийн даагаа нэхэрээ заа юу. Хизээ хаана? Хизээ яах вэ? За магаш оо. Одоогоос дахиад эхэлч. Гүүд 10 дахь дугаар гээзгийн дааг нэхэлцээ юу. За ингээд манай энэ удаагийн 1v1 challenge Санчаа нэвтрүүлгийн мэнэ шатгарын дөрөөд өндөрлөж байна. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтарчаар тэрэлт байгаад эцэст хамтар ажилладаг. Тэгээд тэрэлжийн зүгээс бас оролцогчтой билег өгдөг ба. Тэгээд тэрэлжийн зүгээс нэг сар гэр бүлээрээ хэрэглэх ундны усны хэрэглэг бас билег болгож байна. За баярлалаа. Энэ бол ихтэй нэг сар явах шүү дээ. Тэг би яг 2 хоног болов шүү дээ. За окей. Тэгээд тэрэлжийн хамт олонтой маш их баярлалаа. Гэзэд маш их баярлалаа. Дараагийн дугаар хэрэгэд утцаа. Баярлалаа. Баярлалаа манайхаа.